Өнгөрсөн жил нэг архичин хойд эцэг 27 настай дагавар охин руугаа бензин цацаад шүдэнд цайварч ятаасан хэрэг гарлаа. 3 настай хүүгийн эх хохирогч бүсгүй 95%-ийн түлэгдэлттэй пүлэнхийн төвийн сэхээний тасагт ирэхэд эмч нар түүнийг 3 хоногийн настай гэж оношилсон ч тэр өнөөг хүртэл амьд байна. Биед нь гар хүрмэгц нүүрс шиг хар юм өмхөрч унах хөөрхий бүсгүй тэсэшгүйгээр тарчлан шаналхдаа "Надад тэр тариаг нь хийгээд явуулаад өгөөч" гэж гуйжээ. Энэ тухай түүний ээж Сүнжидмаа "Охины маань биед барих барьц ч байхгүй, аягүй хэцүү байна. Байнга шүүс гожоод орны даавуу нь их хурдан муухай болчих юм. Ямар ч байсан өнөөдрийг хүртэл тариагаар тогтоогоод байж л байна. Цусны шинжилгээ авах гэхээр цус ерөөсөө гарахгүй, пат хар юм л гарч байна. Ханилсан араатандаа охиноо амьдаар нь шатаалгачих нь чинээ санасангүй" гэж халаглажээ. Тэгвэл амьд хүн рүү бензин цацаад шүдэнз сурсан энэхүү ноцтой хэрэг Монголд анх удаа ч гарч байгаа юм биш. Соцнизмын үед Дорногов аймгийн Зүүнбаянгийн гарнизонд нэг шинэ цэрэг дээрлэхүү хал цэрэг рүү бензин цацаад шүдэнз сураад тавьчихсан удаатай. Ингээд энэ тухай өгүүлье. Зүүнбаянгийн гарнизонд гарсан энэхүү балмад хэргийг тухайн цаг үеийн удирдлагууд олон түмнээс нуугаад өнгөрсөн юм. Нар шарсан Зүүнбаян үнэхээр халуун тогоо шиг санагдаж шинэ цэргүүд санаа сэтгэлээр очингуутаа л унана. 3 жилийн алба гэдэг тэдэнд ял мэт сонсогдож оргож шоронд орох, зориудаар гар хөлөө гэмтээч эмнэлэгт хэвтэх нь олонтой. Улаанбаатар хотоос татагдаж ирсэн Сөөнг Баяраа гэгч залууг Зүүнбаянгийн гарнизонд шинэ цэрэг байхад дээд орны хал цэргүүд нь шал долоолгохоор бакайлдсан ч угийн шөрмөслөг шазруун тэр харилцан нүдэлцсээр 5 6 удаа сахилгын акт бичүүлж золтой л хар армид илгээгдчихсэнгүй. Тиймээс угийн гүргэр түүнд хал цэргүүд юм хэлэхээ больсон бөгөөд Сөөнг Баяраа хал цэрэг болуутаа шууд л жагсаалын дарга болж буруу сэхэж эхэлсэн байна. Тэрбээр адилхан зовж байсан он жавуудаа бүгдийг нь дарамталж өөрийн засаглалаа бүрэн тогтоожээ. Гэхдээ түүн шиг сэргэлэн цэрэг тухайн үед Зүүнбаянд байсангүй. Сон сэргэх маршинд гүйхэд Сөөнг Баяраа л ганцаараа торойдог байж. Буудлагад үнэхээр гарамгай. Шинэхэн орос хоромж хажигнуулсан жагсаалын дарга Баяраа сүүлдээ цэргүүдийг өвлийн хүйтнээр шав шалдан гүйлгэх, шөнөөр босгож жагсаалын сургууль хийлгэх зэргээр зугаацдаг болжээ. Үүгээр зогсохгүй бөөссөн цэргүүдийг хүйтэн усанд зогсоож бээрүүлэх, өлсгөлөн цэрэгт 8 хувинтай хоол идүүлж бөөлжүүлэх зэргээр хүний санаанд оромгүйгээр яргалдаг болсон байна. Тэр ч байтугай шинэ цэргийн ам бөх байдаг юм гээд Хөвсгөл аймгаас татагдаж ирсэн нэг шинэ цэргийн толгой руу лоомоор цохиж байсан гэдэг. Мөн тэр галзуухны хүүхнүүдийг дуртай цагтаа эдэлж, тэр ч бүү хэл эргэлтээр ирсэн цэргийн эхнэрийг хүртэл шалган нэвтрүүлэх байрны өрөөнд нөхрийнх нь дэргэд цохичихоод гараад явчихдаг байж. Үнэндээ түүнд хэн ч юм хэлдэггүй байсан бөгөөд хороо цэргийг ганц хашгираад л жагсаадаг байсан болохоор офицерууд хүртэл дүлж зугтдаг байж. Хэтэрхий дааварчихсан Сөөнг Баяраад цэргүүд фашист гэдэг хоч өгч далдуурхан шоолж хөхөрлөдөг байсан бөгөөд халхын шоронд Гитлер төрөө гэж байсан бол ардын армид фашист Баяраа гэгч энэхүү мэндэлжээ. Фашист Баяраа сүүлдээ бүр хэрээс хэтэрч Дундговь аймгаас татагдаж ирсэн Гал Бадрах гэгч шинэ цэргийг баньдаж орхижээ. Тэр урд нь орон шоронд орж байгаагүй мөртлөө ийм муухай юм хаанаас сурсан юм бүү мэд. Цаанаасаа л нэг хатхаад байж л дээ зайлвал. Түүнд хэд хэдэн удаа баньдуулсан Гал Бадрах сүүлдээ явж чадахгүй болж доошоогоо цусаалддаг болсон бөгөөд үүнийгээ бусад цэргүүдээс их нуудаг байж. Фашист Баяраа нэг орой цэргийн казарманд халамцуухан орж ирээд Гал Бадрахын шилэн хүзүүн дээрээс татгаж аваад "Энэ бол миний банди" гэж олон цэргийн өмнө цоллолжээ. Энэ нь түүний сүүлчийн үг байлаа. Төдөлгүй оройн тоо дуусч цэргүүд унтах үед фашист Баяраа ч бас хувцаа тайлаад орондоо оржээ. Гэвч тэр Гал Бадрахын хэд хоногийн турш тархиндаа бясалгасан аймшигтай төлөвлөгөөг өчүүхэн ч гадарласангүй. Тухайн үед Гал Бадрах невалтай байсан бөгөөд тэрбээр цэргүүдийг унтсаны дараа ротын агуулахад бэлдэж байсан канистертай бензинээ барьсаар Баяраа руу түхжээ. Тэгээд түүний хөнжлийг сөхөж бензин цацуутаа "Би чинь гал бадруулж дөл цацруулдаг Гал Бадрах шүү дээ" гээд шүдэнд сурч орхисон байна. Фашист Баяраа аймшигтай муухайгаар чарлаад казарм дотор улаан гал улалзуулаад л гүйгээд байсан гэдэг. Цэргүүд түүнийг харсаар байгаад л шатаалгаж орхисон байгаа юм. Үнэндээ түүнийг аваръя гэсэн бодолтой цэрэг ганц ч байсангүй. Бүхнийг яргалж дарамталж өмнөө сөхрүүлж байсан болохоор арга ч үгүй юм. Харин түүнийг казарм дотор улаан гал улалзуулаад хашгирч гүйх хооронд Гал Бадрах гадагш гарч харуулын цэргийн АКМ бууг булааж аваад тархиа зад буудчихсан гэдэг. Харин дээр өгүүлсэн архичин хойд эцэгт амиа хорлочих зүрх зориг дутжээ. Тэр өмнө нь ч бас дагавар охиныхоо хувцас хунарыг шатааж байсан байна. Энэ тухай охины ээж "Араатан араншинтай нөхөр маань миний охиныг өмнө нь өшиглөж үстэж чирээд толгойг нь хагалах бол энүүхэнд байдаг байлаа. Байн хувцсыг нь шатаана. Бүр ямар ч хувцсгүй чармайн шалдан ч болгож байсан. Манай энэ охин угаасаа гар хөл муутай, хүний өөдөөс эсэргүүцэл үзүүлэх чадalгүй. Түүнийг зодолдож чадахгүй болохоор нь л дээрэлхдэг байсан байхгүй юу? Хүүхдүүдтэйгээ нийлээд энийгээ өмөөрөөд нөхрөө манай орон гэрээс явуул гэдэг.